Эрхэм үзэгчдийн үдшийн амлалт гэлтхийа 2022 оны 2-р сарын 3 пүрэв гараг. Өнөөдөр мөн шинийн 2-ны өдрөө тоохонд сар шинийн 2-ны мэндийг хүргье. За өнөөдөр хэдийгээр Вашингтон ДС хотод дулаавтар бороотой байгаа боловч төвийн можуудаар цагаар онц муудсан байна. Өнөөдөр төвийн можуудаар хүйтэн бороо цас холдон орж За үүний улмаас зам талбай боогдож мөн цагаагарын улмаас маш олон мянган нислэг цуслагдж хойшлогдож байгаа тоо мэдээ. За өчигдөр төвийн мужуудаар тухайлбал Оклахома, Канзас, Миссури, Иллинойс, Индиана муж, Мичиган мужуудаар одоо хүйтэн бороо цас холдон орсон. За өнөөдөр Нью Мексико, Колорадо, Мэйн мужуудаар цагаагаар муудаж цас орно гэсэн анхааруулга гараад байна. За эдгээр мужуудад амьдарч байгаа иргэдийг холын замд машинтай гарахгүй байх Он шаардлагагүй бол хол аялахгүй байх гэсэн анхааруулга гаргажээ. Өнөөдөр пүрэв гараг учраас хөдөлмөрийн яамнаас өнгөрсөн 7 өдрийн ажилгүйдлийн нөхцөл байдлын тухай тайлан гаргадаг өдөр юм аа. Өглөө гарсан тайлангаас үзвэл Америкийн нэгдсэн улсад өнгөрсөн 7 өдөрт ажилгүй болж ажилгүйдлийн тэтгэмж анх удаа өссөн хүмүүсийн тоо 238,000 орчим байсан нь Трүүчийн 7 өдрийн үзүүлэлтээс 23,000-аар буурсан үзүүлэлт болж байна. Харин энэ үзүүлэлтийг 47 өдрийн дунджаар тооцвол 255,000 орчим байсан нь төрөө үзүүлэлтээс 7,750 орчим одоо тоогоор өссөн үзүүлэлт болж байна. За энэ бол seasonally adjusted одоо тоо буюу за удирдлын чанартай ажилласаа гарч байгаа халагдсан хүмүүсийг бас хассан тоо байна. Харин ажилгүй болсон нийт иргэдийн тоогоор тооцвол ямар нэгэн одоо асуулт хийгээгүй тоогоор тооцвол 257,000 орчим хүн өнгөрсөн 7 өдөр ажилгүй болсон гэдэг тоо баримт гарч байна. Энэ нь түрүүчийн үзүүлэлтээс 11,728-аар буурсан үзүүлэлт болжээ. Өнөөдөр өглөө Америкчуудын анхаарлыг татсан нэг мэдээ бол цагаан ордноос хийсэн мэдээлэл байсан юм аа. Цагаан ордон буюу ерөнхийлөгчийн мэдээлэлээс үзвэл Америкийн нэгдсэн улсын тусгай хүчнийхэн СИР улсад тусгай үйл ажиллагаа зохион байгуулж улмаар ISIS бүлгийн үдирдэгчийг одоо олж устгасан тухай ийм мэдээ гарчээ. Ерөнхийлөгч Жо Байдны хийсэн албан ёсны мэдээлэлээс үзвэл урд чинь Америкийн нэгдсэн улсын цэргийн тусгай хүч СИР улсын хойд хэсэгт терроризмтэй тэмцэх үйл ажиллагааг амжилттай зохион байгуулж. За ISIS бүлгийн удирдагч Абу Ибрахим Ал-Хашими Ал-Курайшиг одоо олж устгалаа гэдэг ийм мэдээлэл хийгээд байна. За цагаан ордонтой холбоотой мэдээ бол өчигдөр одоо Зүүн Европт Америкийн нэгдсэн улсын 3,000 орчим цэргийг одоо илгээх тухай зөвшөөрөл олгосон. А Джо Байден өнгөрсөн ирэх хавар одоо Аз улсад ажлын ажил хийх тухай мэдээллийг цагаан ордноос баталгаажууллаа. Одоогийн байдлаар ямар улс орнуудад зочлох нь тодорхой болсон боловч Япон улсад зочлох нь бараг тодорхой болж байна. За цагаан ордноос хийсэн мэдээлэлд Япон улсад хийх одоо ажлаас гадна хэд хэдэн одоо улс орнд ажиллана гэдэг ийм мэдээлэл хийсэн байгаа боловч ямар улсад хэзээ ажил хийх тухай мэдээлэл одоогоор тодорхой болсон юм аа. Мэдээллийн сурвалжуудаар инглишчин ажиллал энэ хавар за магадгүй 5 сарын сүүлээр болж магадгүй гэсэн Ийм бас таамаг явж байна. Тиймээс энэ хавар болон зуны одоо тухайд инглишчин одоо Азад хийх ажлын тухай мэдээлэл олны анхаарал орхон тодорхой байна. Энэ талаар цаашид гарах мэдээллийг цаг тухайн ордон тоохонд шуурхай мэдээлсээр болно. Ийхүү хүн төрлөктөн Тайвань болон одоо Украинд болж өрнж байгаа үйл явдлыг анхаарал хандуулж байгаа бол үүндээ зэрэгцэн Бээжингийн өвлийн олимпиад эхэлж байгаа. Үүнд холбоотой мэдээ бол Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ өвлийн Бээжингийн олимпийн нээлтэнд оролцохоор хүрэлцэн очисон тухай мэдээ байна. Хэдийгээр өвлийн олимпийн тоглолтууд эхэлсэн байгаа боловч өвлийн олимпийн одоо албан ёсны нээлт нь маргааш буюу за тухайн орон нутгийн цагаар 2 сарын 4-нд Хятад улсын нийслэл Бээжин хотноо болох юм а. Мэдээний төсөлд Америкийн нэгдсэн улсад COVID-19-ийн нөхцөл байдал ямар байгаа тухай тоо юмтыг харцгаая. Бид өхөн 7 өдрийн дунджийг харж байна. За 7 өдрийн дунджаар Америкийн нэгдсэн улсад COVID-19-ийн халдварын тохиолдол буурч байгаа дүн гарчээ. За түрүү 7 өдөр буюу 1 сарын 30-нд дуусгах 7 өдөр Америкийн нэгдсэн улсад нийт 3.5 орчим сая халдвар бүртгэгдсэн. За энэ бол өмнөх 7 өдрөөс одоо буурсан юм одоо дүн гарч байна. За түүний өмнөх 7 өдөр 1 сарын 23-нд дуусгах 7 өдөр 4.9 орчим тохиолдол бүртгэж байсан юм а.
За харин нас оролтын хувь зэрэг өссөн дүнтэй гарсан байна. А 4 7 хоног буюу 1 сарын 30 дуусгуулах 7 хоногор Америкийн нэгдсэн улсад цаг тахлын улмаас 16,600 орчим хүн амьсаа алдсан гэдэг. Ийм дундтай гарч байна. За түүний өмнөх 7 хоногт энэ тоо 14,500 орчим байсан юм а. За энэ 7 хоногийн тухайд мэдээ өгөгдлүүдээр халдварын тохиолдол үйл ажиллагаа буурсан дүнтэй харагдаж байна. Тухайлбал 1 сарын 31-ний даваа гарагт халдварын тохиолдол 527,000 орчим, нас орсон хүмүүсийн тоо 2,400 орчим байжээ. 2 сарын 1-ний мэгмэл гарагт халдварын тохиолдол 398,000, нас орсон хүмүүсийн тоо 3,622. Өчигдөр 2 сарын 2-ний лог гарагт халдварын тохиолдол 330,000, нас орсон хүмүүсийн тоо 3546 байсан юм тайлбар дөржээ. Та бүхэнд Пүрүүгаргийн тооч мэдээг хүргэлээ. Анхаарал хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр утгагүй болцгоё.